Вүү үйлчилгээ нь контент, TV, премиум гэсэн гурван багцын сонголттой. Та контент багцыг 9900 төгрөгөөр идэвхжүүлснээр кино сан, видео санд байрлах контентуудыг үзэх боломжтойгоос гадна нэмэлтээр Монголын үндэсний олон нийтийн телевизийн сувгийг үзэх боломжтой. TV багц нь 9900 төгрөгийн үнэтэй бөгөөд та энэхүү багцыг идэвхжүүлснээр нэг сарын хугацаанд Монгол болон гадаадын сувгуудыг үзэх боломжтойгоос гадна Voo Originals контентуудыг үзэх боломжтой. Премиум багцыг 19900 төгрөгөөр идэвхжүүлснээр та нэг сарын хугацаанд кино сан, видео санд байрлах контентууд болон телевизийн сувгууд мөн Voo Originals контентуудыг үзэх боломжтойгоос гадна нэмэлтээр SBS сувгуудыг үзэх боломжтой. Мөн таны багцад 96 цаг нөхөх, ухраах үйлчилгээ дагалдана. TV болон премиум багцад өргөн нэвтрүүлгийн телевизийн үйлчилгээний хөлс болох 2500 төгрөг нэмэгдэж тооцогдохыг анхаараарай. Дараа төлбөрт хэрэглэгчийн хувьд Вүү үйлчилгээг нэгэн зэрэг хоёр төхөөрөмжөөс үзэх боломжтой бол урьдчилсан төлбөрт хэрэглэгчийн хувьд зөвхөн нэг байхыг анхаараарай. Дээрх багцуудад Voo Cinema цэсэнд байрлах 5900-аас 9900 төгрөгийн үнэтэй контентуудыг үзэх эрх дагалдахгүй тул та нэмэлтээр худалдан авч үзэх боломжтой.